Тэгсэн чинь яг амьдрал дээр ингээд ирээд харахаар хөөрхөн эелдэг, яасан ч хөөрхөн хайрладаг те, нэг дүү нь ч юм шиг, хүү нь ч юм шиг би санагдсан шиг тэгэж л харсан. Би та хоёр салон захирагчтайгаа өнөөдөр найзалнаа. Орой гурвуулаа ажил тараад. За, энэ болохоор хараа юу байгаа? Аподеригийн аарцан амттан байгаа. Та нар дээр ирэхэд Апугийнхаа сүүгээ бариад, арц амттанаа бариад, цэргүүдээ зориод, армиа зориод явж байна. Эх орон сэтгэлгээгээ өртлөөд, үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, үндэснийхээ баатруудтай ярилцаад явж байна. Та нар ч одоо 18-тай залуучууд, 18-аас 26 насны тий. Тэгээ би болохоор 18-аас 26 насны тийм охидуудаас ер нь нэг тийм ганцхан юм асуусан заа, та нарт хэрэг болж магадгүй гээд. За, ингэсэн. За, аягүй сонирхолтой сэдэв байна тий. Тэгсэн чинь ингэж мэт дүр үзүүлдэг залуусыг сонирхдаггүй. Хэн нэгэнд таалагдах гэж биш, өөрийгөө хөгжүүлэх зорилготой байх нь чухал. Энэ одооны хүүхдүүд ямар том том юм ярьж биш ээ, том биш ээ. Зөв юм. Савж маа.